Өрн цагэр ч та айлд цугалгаад явахаар бэлтгэж байна уу? Хөдөөхөр айлд автомашины аюулгүй байдал найдвартай байснаар илүү тав тухтай байдгийг та мэдэн дээ. 205-5-дал сервис нь компьютер оншилгоо, явхад ангийн оншилгоо, агрегат засвар, тос тослогоо, air condition зэнийлгээ, тэнхлэг тохиргоо, оригинал сэлбэг худалдаа, захиалга зэргийг дүргэн шуурхай найдвартай хийн. Итгэл даахан 205-5-дал сервис. Утас 94-205-дал, 95-205-дал, 91-205-дал.